Их юм болоо бид нэр эргүүлээд өөрсөндөө яадаг. Тэгээ дараа нь биднэрт бидний хяналтын дотор байд болдог юм бас нэг бэрхшээлийн нэг нь юу вэ? Мөнгөний асуудал waxгүй. Бидний хяналтын дотор байдаг waxгүй. Ихэн хүмүүс яадаг вэ гэхээр цалин бага байна гэж яриад байгаа. Тэ? Өрд өртөө байга өртөө бай, байрны зээл, машин, эмчилгээний зардал гэдэг өөр ингээл мөнгнөөс шалтгасан аюу э стрессүүдийг өөр дээр авчирч яг цагаад болоо энэ мөнгөний асуудлыг бидний өөрсдийн хяналтанд байдаг waxгүй. Мм мөнгөний асуудал бидний бидний өөртөө дотор бид нар өөрсдөө байж байгаа 10 төгрөгөө 20 төгрөгөө яаж зарцуулаха мэддэг болвол мөнгөний бэрхшээл бидэнд тулгардаггүй байхгүй юу. Тэ? Тэрнээсээш хүн одоо чамаг юу гэдэг бид нар тодорхой хэмжээний одоо цалин өсөхгүй байгавал бидний цалингаа өсөх хүндлэн юм хийж болно шүү дээ, тэ? Байрны зээл авж байгаа бол биднэрт төлч чадах хэмжээний байрны зээл авах цаг нь мөн ү биш үг гэдгийг тохиолж ээж арай хямд байранд амьдрах уу яаж зохицуулах уу гэхлээр тгийг зохицуулж ээж мөнгөтэй болцсоныхоо дараа тэргийг хийхгүй болвол тэ Тэгэхээр мөнгө бидний хяналтан дотор байдаг мөртлөнгөөс бид нар хэн хүмүүс яагаад өрөнд олдгоочлээ мөнгөнөө мөнгөө зохицуулж чадддаггүй учраас тэ хин нэгэн хүний ирхшээл аваачаад орчдөг байхгүй юу тэ Тэгэхээр бид нар мөнгнөөс мөнгний энэ асуудлаас болж өчнөө хүмүүс ядуурлал руу орж байгаа. Та нар угсаа аюусан мэдж байгаа шүү дээ. Монголд одоо Монгол төрийн төрийн ханьш аюу муу байна. Монголд бол байс игээл нөгөө махны үн, талхны үн яаж вэ? Саяхан би нэг YouTube дээр нэг видео үзэжсэн. Тэр нэг юу гарч уд нэг юм. Аа тийм. Ухааны мах яадаг гинөө? Тэ? Нөгөө нэг 1000 төгрөгөөр зардаг гэдэг тийм. Тийм. Тэрийг санамсаргүй яваад үдсэн чи бүр зүрэг шимшрилээ тэр хүмүүсийн өмнөс. Тэгэд яг тул бид нар одоо энэ хүмүүс надад одоо жишээл стресстэй ч юм унга санаа зовоод ингэж яваад байгаа хүмүүс яг цагаат болвол байгаа мөнгө ашиглаж чадаагүй энэ өөртөө хяналт нь дотор байж байгаа мөнгөө ашиглаж чадаагүйгээс тийм өвдөлттэй тийм хэцүү байдлаар орж байгаа байхгүй юу Тэ мэдээч хүн юм чинь нохойны мах идчих гээч төрөөгүй шүү дээ Тэгтэл бид нар өөрсдийгөө тийм байдалд оруулаад байгаа байхгүй юу Тэ? Заавал одоо бид нുണ്ടг байх алба байхгүй. Гэвч нэг орж байгаа хэд хин төвөрг орж исэн гэсэн ажил хийж болчих юу ийж, юу хийж болчих гэхлээр бид нөөс чи арчаагүй учраас тэ байж байгаа мөнгөө зохицуул чадаагүй. Эсвэл өөртөө байж байгаа одоо нөөц болцоогоо бид нэр ашиглаж тэ чатаагүй учраас бид тийм хүнд бэрхшээл рүү орж байгаа байхгүй.